Өнөөдөр бид нар энд хариуцлагатай болгоё. Ясвар тунтай болгоё. Энийг л гол нь яриад байна. Яагад гэвэл энэ улсын хөгжилд энэ 28 жилийн хугацаанд саа дотгор болсон юм. Иргэд төрд итгэхгүй болсон нь ерөөсөө гол хүчин зүйл нь мөнгөний гажигдал биш. Өөрсдийн мань ёс суртахууны дараатал гэдэгтээ хүн болгон өнөөдөр одоо хүлэн зөвшөөрч байгаа. Тэгэхэд ёс суртахууны дараатлын ангал руу бид нар бүх нийтээрээ орчход байна. Тэгэхээр хойч ирээдүйн мань яах юм болж байна? Тэгэхээр ёс суртахуун ялзархаар шударга бус үннийг худал болгодог, итгэлийг көсөрдүүлдэг, бусдыг хайрлаггүй, нэр төрөө барж ичих булчирхаагүй болдог. Мөн ялзрал эхлэхээр тухайн улс хөгжиж дэвждэггүй, ард түмэн сэтгэл тэнүүн амар амгалан амьдарч чадхаа болчдимаа гэд эрдэмтэн судлаачд мань хэлээд байна. Одоо ерөнхий сайд энэ гаргад тавьж байгаа тэр ерөөсөө бид соён гэгэрэх ажлыг хийхгүй болвол ерөөсөө энэ улс маань хөгжихгүй юм байна гэж зориг тавиад байгаа. Тэгэхээр энэтэй холбогдуулж ер нь заалт оруулмаар санагдаад байгаа юм л да. Яагаад гэвэл социализмын үед ёс суртахууны асуудлыг бүх нийтийн үйл хэрэг болгож авч үзээд ихтэй сургуулийн бүх мэрэгжлийн ангид энэ тухай хичээл ордог байсан. Тийм учраас одоо бид нар төрийн бодлогоор бүх нийтийн ёс суртахуун философийн боловсролын тухайн асуудлыг анхаарч хүнд цаг нь аль эрт болжээ гэж эрдэмтэн судлаачд мань хэлээд байна. Зүвийг буруу гэж ойлгодог, буруу зүв гэж ойлгодог ийм болчоод байна шүү дээ. Тэгэхээр төрийн албан хаагчдыг өндөр боловсролтой нь биш, боловсрол ерөөсөө тэдэрт дутаагүй. Зөвхөн хүн чанар, ёс суртахуун энэнд байхгүй болчоод ингээд төрийн албанд тамдагдсан хүмүүс маань эндээсээ болоод байгаа маа гэдгийг бүгд хэлж байгаа. Эргэд маань гэсэн шаардлаж байгаа юм нь алийн төрийн албан хаагчтай төрийн үйлчлэгийг эргэд хүргэнэсэн тангарахтай үнэнч болгох энэ юмыг хийгээд өгөөч. Ард нь хэрвээ тангараа няцчихэвэл энд хариуцлага тооцдог болгоод өгөөч. Гэхдээ энийг л хүсэж байгаа шүү дээ. Энэ гол гогцоо юм хийж өгмөр байна уу? Ёс суртахууны энэ талаарх үгийг бүр тодорхой болгож оруулж өгмөр байна гэж би хэлэх гээд байна. Тэрнээс эхмэд одоо юу гэдгийг боловсрал дутаагүй. Өндөр хөгжилтэй орнд өндөр боловсрал эзэмссэн нөхдүүд л мэрэгжил дэсэсэн нөхдүүд л энэ төрийн бүх яамдан салбарт байгаа. Тэгсэн мөртөө ёс суртахуунгүй болоод ичих хулчирхайгүй болоод ард түмний өмчийг өрн таран хийдэг болоод ингээд энэ улс орчин сүрээд байна гэдгийг л би дахин дахин хэлмээр байна. Тийм учраас бид нар төрийн албан хаагчтай соён гэгэрэлэх биш. Ёс суртахуунтай хүнийг сонгодог болох юмыг энэ үндсэн хуулиараа бас хамгаалж оруулж өгмөр байна гэж хэлмээр байна.